Хүүхэд хамгаалал гэдгийг хүмүүс хүүхдийг зодохгүй, хүчирхийлэхгүй байх гэж ойлгоход хүмэл байдаг. За тэгвэл энэ зөвхөн хүчирхийлэхгүй байх тухай ойлголт биш, хүүхдэд боловсрол олгохоос эхлээд ирээдүйн төлөвлөх хүртэлх өргөн цар хүрээтэй ойлголт юм. За мөн ажил олгогчоос эхлээд насанд хүрсэн хүн бүр хүүхдийн өмнө хариуцлага хүлээнэ. За бид хүүхэд хамгааллын талаарх иргэдийн ойлголт ямар байгааг нас бүрийн төлөөлөл 10 хүнээс тодруулсан юм. Ингэхэд одоо 6 хүн нь хүүхэд хамгаалал гэдгийг бол хүүхэд өсөж төрөхөөс эхлээд эрүүл мэнд боловсролын үйлчилгээ авах зэрэг бүхий зүйлийг хамруулан ойлгоно гэж тайлбарласан бол харин 4 нь одоо хүүхдийг зодохгүй, хүчрхийлэхгүй байх, эцэг их нь хамгаалах тухай ойлголт гэх ийм тайлбарыг хэлж байна. Эрүүл аюулгүй орчинд өсөж төрнөх, өөрийгөө хөгжүүлэх төр боломжоор нь хангаж хүчөөл энэ хүүхдэд хамгаалагч байна л гэж үзэх байна. Одоо жишээлбэл хүүхдийнхаа юмнуудыг дутаахгүйгээр нэгт хоёрт болохоор хүүхдээ сайн хүмүүжүүлэх юм бол гэж боддог шээ. Эцэг эхийн үүрэг тэгээд улсын одоо бас бодлого маш чухал. Тэгээд одоо манайд бол бас жоо алдагтаад байдаг. Ухамсартай хүн болгон анхаарлаа төвлөрүүлж зүтгэж ажилламаар юм байгаа юм. Бас боловсрол одоо эрүүл мэндийн тал дээр ямар нэгэн гаднаас нөлөө авахгүй ямар нэгэн байдлаас өөрөөсөө үүдэлтэй асуудал үүсэх юм бол ямар ч энэ тэнд хаалт байхгүйгээр үйлчлэгээ авч чадах нөхцөлийг хүүхэд хамгаал гэж би бодож байна. Хүүхэд хамгааллын талаар 191 эцэг хэд хийсэн судалгаагаар 30% нь хүүхэд хамгаалал гэдгийг хүүхдийг хүчирхийлэхгүй аюул ослоос хамгаалах гэж хариулжээ. Мөн олонх нь хүүхэд хамгааллын тухай хуулийн талаар ойлголтгүй, уншаагүй байсан байна. Хүүхэд одоо гэр бүлийн бүрэн эрхт гишүүн гэдгийг төдийлөн ойлгохгүй хүүхдийн эрхийн одоо ойлголт сул хүүхдийн эрхийг хангахын төлөө гэр бүлийн бусад насанд хүрсэн гишүүдийн эрх хязгаарлагдаж болно гэдгийг бол бас ойлгохгүй эцэг эхчүүд зөвхөн өөрсдийн эрх ашигыг одоо нэгдүгээр тавих, таарахгүй давхгүй бол би салчий те болохгүй бол явчий гэдэг энэ хандлагаас хамгаалж байгаа ийм төр зураг бол харагдчихэв. За 3 дугаарт нь бол яг тухайн одоо тий судалгааны ажлын хүрээнд анхаарал татсан нэг зүйл маань бол эцэг эхчүүд маань ерөнхийдөө хөдөлмөрлөх, мөнгө олох, цалин хөлсөн амьдралд хүргэх гэдэг энэ зүйл дээр илүү их одоо фокусолж одоо бүх цагаа түүнд зарцуулдаг болохоос биш яг хүүхдэд зориулж байгаа цаг зав бол одоо асар бага байгаа нь бол анхаарал татчихсан тий. Эцэг эхчүүдэд хүүхэд хамгааллын талаарх ойлголт хангалтгүй байгаа нь хүүхэд хамгааллын тогтолцоо хэрэгжихгүй байгааг илэрлээ. Иймээс бүх салбарт хүүхэд хамгааллын талаарх бодлого салбар хоорондын уялдаа шаардлагатай байгаамаа. Тухайлбал уул уурхайн салбарт аав нар ажиллаж байна. Түүний ард хүүхдүүд байгаа учраас аав нарт болон гэр бүлд суурилсан хүүхэд хамгааллын бодлого шаардлагатай. Энэ хүрээнд ажил олгогч нар хүнийг зөвхөн ажиллах хүчин гэж харахаас илүүтэйгээр ар гэр хүүхдэд нь анхаарал хандуулж ээж ажиллах хүчин тогтвортой байна гэдгийг судлаач онцлоо.